تعطيني تشتر شي ناس الشبارات تاعنا. اوه كما تني ما تطبق تمسلت نجي تلتن دو ما ترخرين نغون نطمان إخني سأورغا تخيل چكسا إن نخوشو نتن ترسان تنت تنسنود سنگنود باتسا ورسلينود إن إنجي صوتخسان أخرينود نود كشن ديرا مورغتي كستوسم цэцэгнүүдээ бүгдийг нь гаргаад ирсэн. Ийм гоё цэцэгтэй. Хашаандаа бас энэ жил хэдэн цэцэг суулгасан. Өглөө ахын явж нэг захиал авчаад. Манай хашаа нь ямар л үстэй гоё ургаж байгаа. Энэ нөө үрэлний моднууд. Гэж юмсэлч гисэн. Энэ ингээд энэ чинь суулгасан нохоо шинууд. Цаан тэр сангинууд үрийн сангин. Энэ чинь суулгасан нохоо шүү. Энэ Аавын дэсэн хятад царда ийм гоё урхсан шүү дээ. Айгуу том. Бараг метр шахам өндөр болсон. Сагсаагаад. Ийм гоё гоо манааш. Харин ирэх жил газар таар бол одоо энэ моднуудаа яах юм блээ гэж гайхаад байна. Экскаваторор үндэстэй нухаж авдаг юм уу? Тэгэхээр их юм төлөх байх та гэж одоо байна шүү дээ. Аа, та хүлэмжлөөр ёо. За энэ ингээ помидорнууд ингээ зургаад эхэлж эхнээсээ цэцгэлчихсэн. Тэр их дээ хараа. Аа, үгэрцээ жоох намхан байгаа жижигхэн. Энэ салатны навчнууд ургажээ гэдэг тараа ногоонууд интернет энэ бүрцинүүд тэр хүлэмж муудчихад байгаа юмслий ихээр энэ зэрлэг сангинууд ууснаас авцартайсан үрийг авах гэж байгаа энэ гонт гонт тарсан байгаа мilé энэ гонт ойн билгийн суулгасан ногоноос ерөөсө гонт л ургаж байна байцаа ургаагүй байна энэ юу э чин амт чин юу хэлсэн тэр нь ерөөсө соёлог энэ халуун чин юу суулгасан бас соёлог ийм их хөвчний явуулсан үр шттэ тэрийг суулгасан бас саялаггүй ээ одоо энэ вич ойр 2 3 хоног өөрөө шттэ өглөө ойр нь ирт туссаа